юу яцгаа манахаа. Тэгээд өнөөдрийн бичлэг бол та нар сонирхолтой байх уу, сонирхолтой байхгүй юу гэдгийг бол сайн мэдэхгүй байна. Гэтэл надад бол сонирхолтой байна гэж бодож байна. За энэ юу гэхээр та яг аль талын хүн бэ гэж байгаа. Тэгэхээр хамгийн ихний зурган дээр ийм байна л да. Би ч гэлтгүй та нар бас аль талын хүмүүс вэ гэдгийг бүгд харъя заяа. Эхнийх нь ямар ч мэйл байхгүй. За дараачих нь мэйлүүд байна. Би аль талын хүн байж болох манахаа. Миний бол өөрийн хувьд заяа. Аа би бол хоёр дахь нь сонгож байна. Ягаад гэхээр мэдээж би YouTube ажилуулдаг, мэдээж надад зөндөө юм ирдэг тийм ээ. Тэгэхээр би хоёр дахь үгийг сонгож байна. Мэдээж энэ ч бол янз бүрийн хүн үзэж байгаа. Миний бодлоор бол хоёр дахь нь сонгож. За хоёр дахь нь бол маш бага хүнтэй бай. Бага хүн бол яасан байна 37% нь. Аа харин нөгөөх нь ингээд ямар ч мэйл байхгүй хүмүүс бол 63% байна. Гэтэ над дээр бол байн ирдэг шалтгаан нь бол ингээд тэр subscribe дарсан, энэ subscribe дарсан гэхэлээс амар олон имэйл ингээд гарцгаж идэг байхгүй юу. Дараачих нь. Тэгэхээр энэ чи хоёр төрлийн жихэр байна. Та нарыг мэдхэн үү, мэдгүй юу гэдгийг бол сайн мэдгүй байна. Юу ч ярьч удаа. За за. Эхнийх нь red wines гэдэг. Одоо та нарын жихрийн мэдэн л одоо энэ дэлгэцнэр гарч байгаа юм улаан юм ингээд орооцсон юм шиг тий. Тэрийг бол сайн мэдэх бах. Тэгээ яг одоо тэр хоёр жихэр байна. Тэгээ ари өөр үйлдвэрийн өөр нэртэй. Тэгтээ миний яг идчихсэн жихэр нь бол Red Wines. Аа нөгөө талын бол сайн мэдэхгүй маа. Би бол ерөөсөө идчихэж байгаагүй. Миний бодлоор би Red Wines-ийг сонгож үзье гэж бодож байна. Тэгтээ зарим хүмүүс энэнийг юу яриад байгааг ойлгохгүй байна. Нот цаг ямар солиот юм яриад байгаа юм бэ гэж бодож байгаа байх зарим хүмүүс. Миний хувьд би бол Red Wines-ийг сонголоо. А нөгөөт нь илүү гоё амттай байдаг юм байна л да. Тэгтээ би бол сайн мэдэхгүй байна энийг өмнөдж байгааг болохоор. Дараачихан. За энэ ч GIF эсвэл бол GIF гэж хоёр та нар алингаар нь хэлдэг вэ? GIF үү GIF үү? Боди. Боди боди боди. Би бол GIF гэж хэлдэг заяа. GIF мэдгүй яг ингээд оо G үсгэл гэж хэлдэг шүү дээ. Энийг чи J гэж уншдаг шүү дээ. Тэ энэнгээр ч угаасаа. Тэгэхээр GIF гэж уншдаг хэлнэ гэж бодож байна миний бодлоор бол. За энэ л юм байлгүй дээ. Эй. Гэтэ. Аха GIF. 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 Тэгэхээр дараачих нь та аль талын хүн бэ? Төмсөө ингээ сайхан тустаа тавиад. Кич бис сайхан тустаа тавьж байгаа л. Нэг нэгээр нь аваад ингээ иддгүү эсвэл бол шууд ингээл ингээл цацаа шууд идтгөө аль талын хүн бай тана. Миний хувьд бол заяа. Миний хувьд төмсөө бас кетчуп яг гой тусдан тавьж байгаа. Тэгээ яг гой ингээл идтгэл хүн л дээ. Тэгтээ зарим хүмүүс бол шууд ингээч идтгэл юм байлээ. Тэгтээ хаяа манай ихр бол тэгдэг байхгүй шууд ингээ бүтэн дээр нь тусаачдаг. Тэгтээ тэр бол надад хамаагүй. Би мэдээж тустай юм сав. Ойлгомжтой, ойлгомжтой, ойлгомжтой. Тэгэхээр энэ чээ заяа. Хоёр төрлийн сэрүүлэг байна. Нэг нь шууд босдог. Сэрүүлээ дуурлаа. Оо, өглөө болцгоо ба шууд сургууль руугаа явъя гэх жишээний тийм байна. За дараачих нь бол сэрлээ, сэрүүлгээ унтраалаа, унтлаа. Эсвэл ингэ сэрдгөө ингэ дан унтаад байдаг. Ингэ сэрүүлээ дуурсан чи. Миний хувьд заяа. Би амар унтамхай заяа. Унтамхай. Намайг манай гэрийнхээ ер нь сэрэх гэж амар ууддаг, хавхгүй. Ер нь сэрдгөө ингэ 5 минут, надад 5 минут өгөөч. Зарим хүмүүс тэгдэг л ахал та. Тэгэд миний бодлоор би хоёр дахь сонгоно. Миний утсан дээр ч гэсэн ер нь тийм сэрүүлэг байгаа. За та нар тарагдаж байгаа үү? Нарта. Надаа ингээд амар бол одоо энэ чээс ингээл 1:44 ч одоо би юугаач хийх гээд байгаа. Итэрэг бол бүгд дөрөв унтраацсан байна. Энэ нөгөө шхэнл мөн л босоол нэг юм зум хийтгэл байсан юм бэлгүү дээ. Тэгэл за ингээл одоо ингээл 7:00, 7:30, 7:45 яг би байгаа үед дээ. Саяных бол яг би байгаа хэвгүй юу. Мэдээч би одоо хоёр дахь сонглоо. Тийм, ер нь бол амар сэрдэн хүмүүс олон байт юм байна. 624,000 одоо энэ сайт руу орж бөглсөн яг 624,100 хүн ингэсэр. За одоо энэ дээр бол ингэж байна. 0-ийн цаасаа дотроос нь нөгөө чинь харуулж ядаг ус бол наатлаар нь харуулж тавьдгүй гэж байна. Тавьж байгаа. Манайха би яас 0 руу гарч харч өгөөд. Ааха, ойлгомжтой, ойлгомжтой. Манайх бол хоёр дахь нь юм байна. Та нар бүгд айдын бүх хүмүүс баг л ингэж хийдэг баха тий. Мэдхгүй ээ. Дотоошоо харуулж хийдэг байх. Рисис. Рисис. Эсвэл олуул рис ис гэж. Рис ис. Рисис. Рисис гэдэг нь л арай л рисис, рисис. Би нэг юу ч хэлж хийсэн болоо тэр үедээ.
Тэгтээ би нэг идэг уудаж гин. Нэг аль дээр нэг идчихсэн. Тэгтээ нэг он цамттай надад санагддггүй. Рис гэдгийг нь сонглоо би шууд. Па. Тийм байна. Юу нэг холын зүрүүтэй биш л юм байна. Дараачихан за Пепси юу? Эсвэл Coca-Cola юу? Та нар яг Coca-Cola яг яаж үүсэж ирсэн сонссон уу манайхаа? Дээр үед нөгөө нэг тэр чи юун зориулгын чинь нэг хүн чинь ингээд энийг зохиосон хүн чинь өөрийнхөө энэ өвчин дарахын тулд энийг яасан билүү юу бүлээ? За мэдгүй юм дээ. За тэгээ нэг тиймэрхүү. За Pepsi-г хувьд бол дайггүй л дээ. Тэгтээ би бол нэг амар тийм ингэж юу уугаад байдгүй юм газтай ундаа уугаад байдгүй л дээ. Бүр тэгж амар уугаад байна. Хаяал нэг за нэг уумар санагцсан үедээ нэг пицца мицца нэг идэж штэ. Мэдээ тань ойлгож байгаа. Тэгэл пицца хай идэж мэтгэд л Coca-Cola уудаг. Тэгээ би энэ удаа Pepsi-г сонглоо. Pepsi 25% ба. Why? Мэдгүй Америкчуудын сонголт юм билүү дээ. Гэтэ хоёул Америкийн компани л та. Мэдгүй Coca-Cola нь арай дээр үеэс гарсан болохоор арай нөгөө нэг илүү одоо гэтэ би яг тэр Нью-Йоркт явж байгаад бол ямар ч тийм Pepsi-ийн сурталчлал хараагүй. Тэгэхээр Coca-Cola илүү уудаг байж байх магадлал бол маш их байгаа хаа. За, энэ ч ингэж юм л та. Им хоёр ширхэг дахиад юм ахаа байхгүй юу? Дахиад юм ах байна. Нэг нь мөчтэй, эсвэл нөгөөт нь юм тэгш шууд ингээд одоо тэр гэ хойлоо мөчтэй л дөө би буруу ярьж байна. Нэг нь мөчтэй тэгсэн мөртлөө юм бомгор эсвэл олол мөчтэй эсвэл ийм урт юм одоо плат одоо тэгшхэн гэсэн үг. Тэгшхэн энэ хоёр дахианы аль нь вэ? Надад л яг ийм бөөрийн таалагддаг хөөхгүй. Бөөрийн таалагддаг. Эхэхэ. Drumstick wing эсвэл плат. Та нар пицца идэхдээ захын үлдээдгүү эсвэл бол захын шууд үлдэх үйддгөө. Миний хувьд бол зах нь нэг амар муу бол санагддаг шүү дээ. Тэгсэн зүгээр дан горил юм чинь. Зүгээр яг надад бол би бол идчихдэг. Тэгэхээр би лав ихнийхэн сонглоо. Та нар юу сонгож байгаа бас доор комментэнд бичээрэй. Энийг та нар яадаг вэ? Та нар ингэж одоо нэг хүнрүүч ингэ смайл явуулдаг шүү дээ. Яг ийм смайл. Тэрийг та нар явуулахдаа эхлээд ийм хоёр зураасаа бичээд ингэ ийм юм аа бичдэг үгүйсгүй бол эхлээд зураасаа тавьж байгаа дараа нь хоёр цагийг тавьдгүй. Би эхнийхэн шууд дандаа хийчихдэг болохоо амар үү. За. Тий 90% асуудалгүй 90%. Энэ бол мэдээж бол Монголын ард түмэн бүгдээр бол мэдчихэж байгаа зэрэг. За, ер нь бол тэгэл ер нь оонуудаа ингээл аймаг гоо ингээл шахаал ингээл гоё яадаг штэ тий. Одоо хүмүүс бол бүгдээр л тэгдэг. Ер нь ингээд ой наа ч дууссан байна шүү дээ гомт ингээл хэрэггүй л шахаа шахаж байгаа л яаж хийж байгаа л оо гаргаж ирдэг байхгүй. Тэгэхээр миний хувьд бол нэгтэх. За та нарын хувьд бол өөх бас зөндөө хүмүүс шууд ингээд гэж шууд яач гэдэг юм уу. Надад доодлого нь илүү гоё ингээд санагддаг ингээл бүгд ин гаргаад. За за. За дараажийнх нь та нар яг аль хүн нь вэ? Цаа ингэж хөвтүүлж яагаад яадгүй эсвэл олол ингэж босоогоор нь ингэж бичдэггүй. Миний хувьд бол босоогоор нь бичдэг зэрэг. Тэгэхээр минийх шууд асуудалгүй босоо. Хей, 95% тэгдэг гэж шүү. Нөгөө нэг дээр үе нөгөө ийм утсууд байдаг шүү дээ. Ингээд шууд ингэжсэн аа. Пүнк гэдэг ингээд доороос нэг keyboard гарч идэг нөгөө BlackBerry үлээ. BlackBerry тийм. Тэр чинь л ингэдэг баг тийм ээ. Тэгэхээр нэг тиймэрхүү. За Nutella. Nutella чинь та нар халавгаар ингэж одоо ингэж хутгаар ингэж авч ингэж ингэдэггүй эсвэл халавгаар ингэж яагаад эсвэл ингэж яагаад нөгөө нэг цэвэрлдэж штэ ингэж халавгаар ингэж цэвэрлж яагаад юм гот ингэж түрхтгөө. Би бол аль алийг нь хийдэг. Гэтэ яг би яг энийг нь илүү олон хийдэг гэсэн тим бол байхгүй байна. Тэгэхээр голцоо ер нь миний бодлоор хутгаар ер нь хийж исэн юм болоо та. Тийм баг. Миний бодлоор бол хутга баг. За нэг амар ингэж зөрөө бол байдгүй юм байна те. За энэ ч олол та нар яг аль талын хүн байх вэ? Аль талын хүн бэ? Одоо та нар яг алийг нь ашигладаг вэ? L O L O бол ха ха ха. Би лав лол гэдэг нь илүү ашигладаг. Лол гэдэг нь та нар ямар утгатай үг мэдж байгаа үстэй те.
lots of love гэд. Lot гэдэг нь болов lots гэдэг нь болов. Яг алин мэдгүй юм. Lot of love гэж хэлсэн юм байна. Тэг хаахаа мэдгүй бол ойлгомжтой шүү дээ, тийм ээ. Миний бол LOL-ийн илүү ашигладаг. За манайха тэгээ энэ удаагийн бичлэгийг дуусгаад тэгээ надтай хамт байсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. Хэрвээ таалагд бол лайк дараад бас subscribe дахаа бити мартаарай. Яг одоо дэлгэсэн дээр байгаа Instagram дээр follow хийгээрэй. Одоогоор ер нь Facebook-ээс илүү Instagram-ыг илүү их ашиглаж байгаа. Аа тийм бас нэг юм хэлгээд хэрвээ ямар нэгэн гоё intro өгөх хүн байвал яг одоо надтай Instagram-аар холбогдорой. Тэгээд баяртай манайха.